За, одоо бичиж байгаа шиг тий. За, майхны барьцаа. За, өдрийн хоол. Тэнд хоол майхан юм хум аваад тэгэл дөнгөж юм уу барьчаал хийж энэ да. Chicken sweet soup. Йоо, хөл үзгээ алхахаар өвөрс зоогтоод байна. За, мөрөн маань хаана явж байгаа вэ? Ирсэн бол доо. Ирсэн л хэл та. Сүлжээ байхгүй. Мотоциклуудын паркинг жинхэнэ эзэнгүй ярих. Хөл өцгөн явахаар өргөстөө нэг хавтгай юм байгаа. Энийг юм зогч чадах байл энд. Nice day. Yeah. Good, and you? Yes, all right. Good. Бивакийн хөндий. Өнөөдөр салхи шуургагүй гоё байна. Өнөөдрийн уралдаан. Дааны зүйл. Одоо жоохон завгүй байна. Хүмүүс нутаг нугаараа нийлээд байна. Манай нутаг нугаа хаяж байгаа. Одоо мотоцикл түрүү мотоциклээ үзсэн л дээ. Тэгээ дугуй урд обод хойд обод хоёр хоёулаа цохигдсон байлээ. Нэг газар жоохон язралтай. Тэгээ тэднийхээ бичлэгийг хийе да. Хойд обод. Энэ л уралдаг байхаа. Санаа орхүү хэзээ ирэв дээ. За, би бас түрүүхэн ирээл. Сайн явуулж шүү. Аян за сайн уу? Мотоцикл сайн байна. Тэр чулуун дээр цогцсон юм уу? Харин Гарын үе өвдөд. Ийм гартай хүн явж байна. Хаюулсан юм аа чулуун дээр. Эхний хоёр өдөр дөрөв унасан. Аа. Дөрөв удаа дэлбэртэл явсан. Тэгээ хэцүү л байг хаштайхан явъя гэж явж лээ дээ. Мөрөн тааруу. Э, мөрөн хой мөрөн ирээгүй юм уу? Мөрөн харагдахгүй байна. Мөрөн үлдсэн. Оо, чамайг хайгаад ирлээ. Хааш явцсан? Аа? Хааш явсан юм? Би чинь мотоциклээ янзлаад. Энэгүүрээ салгаж байгаа бензин хойноос хорж яваад. Яасан? Хойдлон шланг явчихчих. Мултарчих. Урагшаа гардаг. Сая янзаарлаа разаар. Тэгээд гайгүй. Гайгүй банкнотоо аваад залгачлаа. Сая бид хоёр чамайг яриад хаана вэ? Мотоцикл нь байхгүй л гээ. Энэ чамтай таарсан юм арсан гэж. Би харин зам дээр таарсан я. Тэгээ цаа олж үзэх юм байсан. Өнөөдөр унтсан. Өнөөдөр унтсан юм уу? Бүтэн өмдтэй. Бүтэн өмдтэй Энэ өнөөдөр. Энэ ягцсан я. Сэрүүхэн мөн. Өвдөгийн авал тэр дээ. Харин мегас хагарсан шүү дээ. Өвдөг зүгээр өөр. Хурдан явж. Мотоциклэнд хавчаад хөлөө өрүүлэндээ. Тэгээ урагшаага гомдоод. Байс хийж байгаа л нэг ачигдаал явах юм дээ. Тийм. Ээ боргон. Нөгөө би бүр нэг бүр аймар харсан. Харайгаад нэг харайгаа орцсон байхгүй хасаа харайгаа орцсон. Буунгуудаа дахиад харайгаа орцсон. Амар тэнгэр харагдаа. Ингэж наахгүй. Сая янзаарлаа разаар. Тэгээд гайгүй. Гайгүй банкнотоо аваад залгачлаа. Сая бид хоёр чамайг яриад хаана вэ? Мотоцикл нь байхгүй л гээ. Энэ чамтай таарсан юм арсан гэж. Би харин зам дээр таарсан я. Тэгээ цаа олж үзэх юм байсан. Өнөөдөр унтсан. Өнөөдөр унтсан юм уу? Бүтэн өмдтэй. Бүтэн өмдтэй. Энэ өнөөдөр. Энэ ягцсан я. Сэрүүхэн мөн. Өвдөгийн авал тэр дээ. Харин мегас хагарсан шүү дээ. Өвдөг зүгээр өөр. Хурдан явж. Мотоциклэнд хавчаад хөлөө өрүүлэндээ. Тэгээ урагшаага гомдоод. Байс хийж байгаа л нэг ачигдаал явах юм дээ. Тийм. Ээ боргон. Нөгөө би бүр нэг бүр аймар харсан. Харайгаа нэг харайгаа орцсон байхгүй хасаа харайгаа орцсон. Буунгуудаа дахиад харайгаа орцсон. Амар тэнгэр харагдаа. Ингэж наахгүй. Нэлээд түрүү ирсэн юм шүү дээ. Юм аа гэсэн тийм. Нэг иймэрхүү чулуу тэгсэн энэ ирмэгтэй тийм юмнууд ямар аймар юм бэ. Тас гэлээ. Түс гээл зөхиөл гараад. Гайгүй өстой дугуйн. Ямар сонин тэр шалан хиймээр юм. Харин тийм. Тэр тэгээ яхаараа салдаг юм бол хамгийн сонин. Дутуу л хийд юм. Тэгсэн тэгвэл сал ер нь дутуу яваа л байсан юм бэ. Тэгж байгаа. Тэгж байгаа л салж байгаа юм байна. Ер нь анх наад чинь угаасаа хойд талыг задлахгүй байгаа шүү дээ. Йоо яаж агаар шүгж солид юм бэ? Би Малид дурлаж байгааг бол мэдэхгүй байна тэргээ солиороо. Тийм. Соли зэл. Өнөөдөр уралдсан чулуу бол нэг иймэрхүү л хаа зайгүй л юм. Тэгээ энд бол хамаагүй бага байна л даа. Нэг уралдааны зам бол аимшигтай их чулуутай байна лээ. Ямар ч гурван ингэж тавьчихлаа. Яа гайгүй. Минийхээ бол зүгээр л гэж. Зөө. Наргүй болонгуут шууд сэрэг хүн болчих тий. Соноргүй айц. Сонор тамхитай байх уу? Тамхи. Йок. Голын дэргэд хүмүүс шаваарлаж гэрлэн дээр ялаа шиг энэ. Зээ. За өглөөний юм. Хүмүүс майхнаа хурааж эхэлж байна. Би майхнаа хураачлаа. Одоо юмаа хүлээлгэж өгөөд халуун цай ба юм уу да. Тэр бас зарим гал дээр дулаачих. Зарим хүмүүс нь босоогүй сэрээгүй л да. За удахгүй би дээр уулзацгаая. За мотоцикл хаалаж байна. GPS-ийн код мод хийгээд эхний хүмүүс нь гарах гэж байна. Эхний дунд бензин Амар ч явж лээ да. Яа, энэ хүмүүс явж илээ шүү. Өнөөдөр хоёр дундын бариад. Тэгээд дунд бензин цэнэ тий. Хажгүй байна. Дажгүй явж лээ. Өглөө нэг жижигхэн газар ирсэн.